Намайг Болдоо гэдэг. Миний найзыг Алдар. Дахиж хэзээ уулзах уу? Маргааш. Манай найзыг Туяа, Зулаа. Харин би болохоор Бүжин. Жинхэнэ сүү төсгөө. Тэгэхээр дараа нь эхнэр нөхөр болно гэсэн үг. Тийм. Манай Алдрын ээж үү? Үгүй, Туяа эгч. Манай гэрийн ажилд тусалдаг. За, Бүжинхэн минь. Хамгийн чухал юм юу билээ? Юу лээ? Хадам ээждээ таалагдах штэ. Бүжээ. Та бид нарт өөрийнхөө тухай ярихгүй юу? Тэгээ өөрийгөө танилцуулаад сайхан танилцсан минь хөө. Бүжин биш үү те? Гутлын үйлдвэрийн дамжлагын үдээс хадагч. Юу, надаа аав ээж байхгүй. Би чамайг энэ хүмүүжилгүй аймшигтай охинтой суулгахыг эрс эсэргүүцэж байна. Ойлгов уу? Би Алдрыг өөрийнхөө шиг л боддог. Тэгтэл. Энийг Алдар намайг сууя гээд гуйхдаа өгсөн юм. Ах нь чамд хэлж байсан даа. Гадаад руу явуулж өгнө гэж. Тэр ажил чинь бүтсэн шүү. За, баярлалаа танд. За, хайртай шүү. Миний хүү утсаар яриарай. Хөө, сайн байна уу? Их хоцоргоо шахлаа. За, орлоо. Баяртай. Алдраа. Хоёулаа ярилцах хэрэгтэй. Чи бид хоёр нэг биш удаа хамтдаа шөнийг өнгөрөөсөн хүмүүс. Би чамайг сүрдүүлж, дарамт шахалт үзүүлж эхнэрт чи илэнгээгүй үсттэй. Алдрын ээж надад дургүй. Би чамтай нэг дээвэр дор амьдрахыг хүсэхгүй байна гэдгийг ойлгохгүй байна уу? Надад ирээгүй хайр. Олонхот кино. Univision Look TV дэдэшт.